зүгээр зураг авалт уу? Харин яг юугаар ялгаад одоо жишээлбэл би тэр киног Оскар нэр дэвшигтээ анимашн төрөлд дэвшнэ гэж хараад байгаа байхгүй юу? За. Тий. Анимашн л хэлгүүдээ тий. Энэ анимашн л хэл та тий. Анимашн аа. Анимашн гэхэр хүүхэлдэйн кино гэж ерөнхийдөө хэлж байгаа тий. Орчин үед бол нөгөө юугаар илүү гүнзгий хийдэг болсон. Компьютер графикээр хийдэг болсон учраас ийм заримдаа юм тусдаа төрөл маягийн бий болж байгаа зүтэй тий. Аа. DreamWorks юм байна шүү дээ. Энийг үзэд нэрэстэй маш их болсон шүү дээ. А тийм үү. За энийг тэгвэл нэг олж үзэх байх. Энэ Оскарс нэг юм дуулснаа. Буухаас нүмнэрээ манайх амжилт үзүүл зүгээр хаа. За Кокогоос үзээд бол ойлаагүй хүн байвал та бол хүн гэхэд хэцүү байна. Хөрхөн санагца би үзсэн. Гэтэ арайч бас ойлаагүй. Ойлаагүй юу? Арайч ойлаагүй. Жохон нөлвөс цээлэг нээл тэгэл яг төсгөл хэсэгт нөө ямар гоё юм бэ? Аригүй яриад нэрэл үзмэр хөрхөн хөглөг кинонда гэж бодсон. Сайн нэг White Drop төр би бүрт хичнээн хэсэгт нь хичнээн ойлва нэрээ. Тийм үү. За тэгэхээр анимашн бол ингээд ерөөсөө хамгийн одоо гоё гэж хэлсэн шүү дээ. Гэхдээ тэр дундаа миний хамгийн дуртай анимашн бол Японых. За нөгөө Хаяо Миязаки гэдэг нэг гайхамшигтай одоо кино бүтээгч байгаа. Студио Гибли гэж нэрлдэг тийм. За Студио Гиблийн бүтээлүүд миний өдр цаанаа л нэг гүнзгий мэдрэмж төрүүлж чаддаг. Ямар ч кинон дээр үзүүлж чаддгүй ертөнцийг сэтгэлийн тэр тайллыг жоохон анимашн харж болдог. Тэр анимашн бол орчин цагийн технологийн хамгийн гайхамшигтай одоо технологиудыг бүгднийг ингээд сүү гэвэл яг өрмөн нь бол анимашн гэж би бол зүгээр үздэг хүмүүс бас санала хэлнэц. Тэгэд өнөө цагт график ноёс анимашны 90 үед бид нар амьдарч байгаа. Тэгэхээр анимашнаар реклам суртажлага бүтэн хэмжээний киноноос ахуулаад богино хэмжээний кино клипүүд гээд бүхнийг одоо харж болдог. Тэгэхээр энэ өдөр анимашн бидний амьдралд байдаг талархаж дуртай анимашнаа хуваалцаж, санаануудаа хуваалцаж, шинэ анимашнууд сонирхож өнгөрүүлж болох өдөр юм ба шүү. За тэгвэл өнөөдөр би Wild Rap-ыг үзээд өөртөө төрсэн сэтгэлээ Facebook дээр нийтлэл олгож оруулнаа. Хүмүүсийг нөө үзэж дуусах хатны спойлерчхой дэ гэж одоод бирээсөө сэтгэлээ бичихгүйс ахгүй юу? Хит хит хэсэгт нь хит хит байсан. Энэ бол яг орчин цаад бид нэр тулгараад байгаа асуудлыг ямар гоёар харуулсан юм бэ? Бид нар ч одоо нөгөө нэг юм хэмэл оюухан хөгжөөл, AI хөгжөөл бид нар л юм зүрх сэтгэлгүй алчсан юм шиг тий. Би бинийг хайрлахаа болчих юм шиг хажуудаа ингэ нэг юм рапттай алчсан юм шиг л санагдаад байсан шүү дээ тий. Гэтэл тэрийг бүр ямар хөөрхнөөр өвдөж харуулсан бэ нэрээ. За анимашнууд бол ерөөсөө за юуны төрөл роботын ертөнц гэж байна. Бид нар шавьчны ертөнцлөө орж харж алдаг. Ерөөсөө л бүх л ертөнцийг бүтээж алдаг. Тийм байна. За энд комент дээр ингэсэн байна. Альч төрөл нь байсан хамаагүй зүутопиад ёстой дуртай штэ. Ялангуяа слот дээр очиод машины дугаар мэдээл арай гэж авч гарч ирсэн чинь нүүн болчихсон байдаг нь бэстэ гэсэн байна. За энэд минь хэсгийг сануулж байна те. Аха. Тэмүүлэн бат бол стоп мошн төрлөөр Coraline хамгийн бэст нэ гэсэн байна. Аа Coraline маш гоё. Би номын нэршижсэн ш. Цохиолын нэршижсэн. Өнөөх хэсгээс нь л харж ирсэн. Бас үнэхээр өрхөн. Би ер нь бол Тэмүүлэн бат талтай санал нэг байна. Аа тэрэн дээрээс нэмээд сая гарсан Wild Rift бол миний бүх цаг үеийн одоо одоо мэдэрсэн мэдрэмжээр хамгийн супер нь болчиход байна. Ер нь бүх цаг үеийн Аха. Би хизээ кино дундаас үсгүүл анимашн дундаас. Анимашн дундаас. Би ер нь хүүхэл кино үзээд тэгж амар гүн эм орчтэй, гүн ингэж сэтгэл үлдэж, маш их тэгж одоо баг 3 4 хэсэгт нь үйлж өрөөсө үзэж байгааг байхгүй юу? Аха. Надад бол маш гүн сэтгэл төрүүлсэн. Дээрээс нь бас бидний бас тэр болхон үзээд байдгүй нэг одоо анимашны төрлөл богино хэмжээний анимашнууд юм байна лээ. А тийм ба. Маш олон богино хэмжээний үнэхээр ингээд 5 минутанд багтаагаад ямар ч киноноос илүү гоё санааг өгүүлж чаддаг тийм анимашнууд бас байдаг. Тиймэрхүү бас анимашнуудаа бас нэрүүдэн хуваалцараа өнөөдөр нэг нэгэнтэйг анимашн уулзаж за баярлах өдөр юм байна. Баяр үргээ аргуна. Баяр үргээ манах. Баяр үргээ. Анимашн дуртай хүмүүс. За хоёулаа хамтран ажиллагчаа танилцуулъя. За. Хамтран ажиллагчаар дархлаа дэмжих цагаан гатай цай хот хамтран ажиллаж байна. За ханы томны ихэн үед ханиадны эмний оронд хэрэглэх тохиромжтой. За энэ цайгаа нэгдүгээр дархлаа дэмжин цус шингэлн хоолын өвдөлтийг намдаа. Дээрэс нь хүхний сүүний гарцыг сайжруулдаг юм үйлчлэгтэй юм байна. Дотор муухайрах мэдрэмжийг арилгах нь сарын тэмдгийн өвдөлтийг намдаа тамир тэнхээ нэмнэ. За дээрэс нь бактери вирусын эсрэг үйлдэлтэй өвчрээс бас хамгаална гэдэг аа тийм. За тэгээд ууж үзсэн хүний хувьд эхлээд нэг хоёр удаа уухад л жоохон юу санагдаж магадгүй. А гэхдээ уугаад хара амтнаас нь тасчих юм билээ. Сүулдэ маш таатай юм шиг амттай болоод эхэжжээ лээ. Тэгээд энэ цайг уугаад өдөрт ингэж нэг юм 3 хайгаа их ч юм уу тэгээд
хол ол зайтай ингээ уучингууд орой масаа унтчихлээ шүү. Ер нь бол ингээ сүүлийн үед чинь би ингээ нойргууд ээ шүн 12 гэж унтаад өглөө 4 өнгөрөөж осоод ингээдсэн чи ер нь сүүлийн ингээ бүр ингээ амар ядрагаанд орсон байсан. Тэгээ унтах юмсан гэдсэн зүгээр хоотой цаг уусан чинь ер нь бол айгүй сайн унтаж чадсан. За тэгээ толгойн хөдөлтийг бас намдана гэж хэлээ. Надад бас нэг таалагдаад байгаа зүйл нь болохоор эмэгтэйчүүдийн зарим эмэгтэйчүүд тэд сарын төнийг ирэхээр өвдөлттэй ирдэг байхгүй нуруу гарч юм уу хөвлөгээр ч юм уу миний хувьд та жишээлбэл хөвлөгээр ингээ өвддөд байдаг. Тэр үед сарын төнийг өвдөлтийг бас намдааж өгдөг гэсэн. Тэгж яг туршиж бол үзээгөө харах үзээгөө байдаа. Аа гэхдээ яг энийг тэр нөгөө нэг ингэ сарын төнийг ирсэн үед эмэгтэйчүүдийн бодис солилцоо ер нь айгүй сонирн болчдөг. Толгоон ч өвдөөл, хөвлөгээр ч өвдөөл, уцаар нь уурын ч хүрээл тээ. Тэгээ ингээд нэг юм шүн унтаж чадхаа болол тайванж байхаа болол санаа зовоол тээ. Тэгэд яг энэ үед л хоотой зовол маш зөв сонголт юм билэ гэдэг би мэдсэн. Аа тийм байна. За хана судалдаж авах юм гэхээр юм бэлээ. Бүх сүлжээ дэлгүүр, сүлжээ эми сангуудаар худалдаалдаг. А би болохоор юунаас өргөжлүүлээд аваа гэртээ тавьсан шүү дээ. Монсос. Монсод хэлний нэрээ. Манай гэрээ ажуудлын Монсод байжсэн. Хоота Монголиа гэдэг Facebook, Instagram-аас сайхан бол альбиасны хуудсанд гараад ирнэ. За тэгээд 8080 9434 гэдэг дугаараас бид нар бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авчлах юм билэ. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ. Дархлаа дэмжих цагаан гатай цай. Хоттой хамтарч ажилласан эмгүүгээр ханиад насаа салаарэ. За баярлаа. Баярлаа. Хаан зардаг цавэ гэсэн бүх сүлжээ дэлгүүр эми сангуудаар бэлэн шүү манайхан хот тагээ хайгаад үзээрэй. За. А өнөөдөр түүхэн төрсөн алтартай хүн хин бэ? За миний хайртай жижигчин Хокин Финиксийн төрсөд өрөн аа. Хокин Финикс. Өнөөдөр 50 нас хүрч байгаа мэн 1974 оны 10 сарын 28-нд төрсэн. За түүний хадлаар ярихгүй болохгүй байлгүй дээ. Бид нэр Гладиатор, Жокер гэдэг кинонуудаар нь маш сайн битэндээ. За одоо 2024 онд нэг Жокер гарчаад хүмүүс бүр хамаг нэрвэ барж байгаа шиг байлээ. Төхөн таар хүн болсон юм шиг байлаа те. Үгүй IMDb үзүүлэлтээр нэлээм хөвлөж 5.4 билээ шүү дээ. Бүр гомдмоор. Хүмүүс яагаад тэгж таалагдахгүй байна? Би хүмүүсээ ойлгоогүй. Оо 5.3 болчихоо. Тийм ээ. Бүр үнэхээр ойлгоогүй. Надад бол би нараа 10 сарын 4-нд нээлттэйсэн шүү дээ. За. Шинэ Жокер. Дингүүд нь би 10 сарын 3-ны 11 цаг 50 минутаас хамгийн ихний үзүүрийн үрдчилсэн үзүүрийн үзсэн бохгүй юу? Театрт бүр ингээд шүний 11 болж явах зоршиж үзэж байгаа шүү дээ. Тэгээ энэ чинь нэгдүгээрт мюзикл гэхэлэр хүмүүс дургүй байх шүү дээ. За гэхдээ мюзикл дуртай хүмүүс бас идэг тий. А хоёрдугаарт За за би яг ингэ спойлер тэгэх. За дуугаалахаас энэ чи гарч дуусаагүй байгаа шүү дээ тий. Ямар ч хэлсэн надад бол таалагдсан. Мусад хүмүүст яагаад таалагдахгүй вэ? Би сайн мэддэг байна. Ийм байгаа. Тий IMDb бид нар бүр 5.3 болоо бууцсан мөлий. За энэ кинонуудад тоглосон бид нар энэ жүжигчнийг энэ дөрүүдээр нь мэднэ. За ингэсэн ба жихнэр нь болохоро Хоуки Рафаэл Ботом юм байна. 1974 оны 10 сарын 28-нд Порто Рикогийн Рио Федераст 5 хүүхэдтэй айлын 3-т нь олцсон мэдлсэн. Оо, латино юм уу те? Хүүхдүүд нь бүгдээрээ урлагийн хүмүүс. Аха. За, өнөөдөр 50 нас хүрч байгаа Ховкны эцэгн цэцэрлэгчүүлтийн компанитай Эйч эн Арлен Ботом гэдэг энэ хүн болохоор NBC телевизийн ерхий нарийн бичгийн дарга байсан. NBC телевиз шүү дээ. За тэгэхээр өөрөө ийм телевиздээ урлагтай ойрхон салбарт ажилладаг байсан учраас 5 хүүхэдэнд тавуулаа ирээдүйд жүжигчин дуучин болох эхлэн тавигдсан гэдэг. Эцэг хоёр нь хүүхдээ төрүүлснээ дараа бурхны хүүхдүүд шашны бүлэгт нэгдээд Америка сайн мэдээ түгэхээр Порто Рикод ирсэн үед Хокин төрсэн юм байна л да. Тэгээ Хокиныг баг багт нь гэр бүлэрээ сайн мэдээ түгэхээр Төв болон Хойд Америкаар аялдаг байснаас гадна бурхны хүүхдүүд болцоогоод шинэ амьдрал эхлүүлсэн эцэг их нь Феникс буюу бид нар өнөө домгийн шоу гэдэг ч тийм талхавчтай ийм овогтой болцоогоос юм байна. Бүгд тэрэ нийтэрэ гэр бүлэрээ. Гэр бүлэрээ аав ээж нь одоо жишээл аав ээж нь энэ юуруу оронгуудаа шашин руу оронгуудаа ийм авгата олчихоо гэсэн үг байхгүй. Тэнгүүдээ мах сүү төргөн хоолноос татгалзаад цагаан олнууд болцоос юм байна л да. Хокин болохоор өөрөө 3 настадаа загасчд ингээд барьсан загасаа завруу ингээд шууд ингээд шидээд исэн гинэ. Тэгээ энийг нь ингээд харснаас хойш цагаан олтоо болсон гэж ярьлаа өгсөн байт юм байна. Нэг жоохон хүүхдийн ер нь бол 3 настай гэдэг чинь зарим зүйлээ санахтай гүтээ шүү дээ тий. Тэгэхээр энэ 3 настай хүүхдэд тэр үйлдэл нэг тийм амар сонин бүр ингээд имсгэлмээр санагдсан байгаа байхгүй тийм нэг тийм итгэмээргүй юм шиг. Инээсээ болоод цагаан болтон болсон гэдэг юм байна. 1979 онд эцэгхийн шашны бүлгэмдээ урам хураад шашны бүлгээ орхиод Лос Анжелес гэр бүлэр ирж суурсан юм байлээ.
Тэгэхээр эсэхтүүд нь хүүхдүүдэд дэмждэг бүтээл сэтгэлийг нь сайшааж хөгжүүлдэг гэсэн учраас Феникс ахчихаа дуурайгаад гудамжинд үзүүл бэр жүжигслэн тоглолт үзүүлээд ингээ халаасны мөнгө олдог гэсэн юм байна. Бүр багаасаа гэсэн үг. Тэгээ 1982 онд 7 ахын 7 бэр гэдэг ийм цуралд анх тоглоод тэгээ түүнээсээ хойш бол бидний мэддэг маш олон кинонд тоглосон байдаг. Өнөөдөр анимашны өдөр гэж байгаа Ахтуу Бавгаа гэдэг юу мэдэн шүү дээ, анимашныг мэдэн шүү дээ, 2003 оны. Амцаа. Тэрний кинай дээр дууралсан юм байна шүү дээ, Феникс ч юм. Ахтуу Бавгаа бас гоё анимашн дээ. Тийм, тийм, тийм. Ер нь муухай анимашн гэж баруун байхгүй юм шиг. Маш хөөрхөн энийг кинайд оруулсан юм билэ. За ингээд 2000 он Гладиатор, Буфалогийн цэргүүд гэх мэтчлэн маш олон кинонд тоглосон. За ингээд жаа 2012 онд кино урлагтаа эргэн ирэлт хийсэн Мастер гэдэг киноор эргэлт хийсэн. За үүнээсээ хойш бол бидний мэддэг маш олон кинонд тоглосон. Жишээлбэл 2019 оны Жокерыг онцолж болж байна. 2023 оны Наполеоныг онцолж болж байна, тийм ээ. Би энараа амирсан уу? Намтрыг нь уншиж явж байгаа. За. Имэдэр өссөн штэ гэдэг нэг юм яагаад ч юм да ингэдэг өгүүлэгдээд байсан байхгүй юу? Намтар дээр өгүүлэгдээд ээ. За. Имэдэр өссөн байлгүй дээгээ тэгсэн чи Наполеоны дүрийг Ховкин ийм сайн бүтээчихсэн болохоор би зүгээр ингэдэг Ховкин намтар дээрээс имэдэр өссөн биз дээ гэдэг нь бас амин хагаадсан байл штэ. Имэдэр тэгэд өсөөг юм уу? Гүү хаа бич тэг. Энд чинь нөгөө Наполеоны дүрийг бүтээхдээ Наполеон ч ингэ багасаа имэдэр өссөн мөссөн гэж бид нар ярьдаг штэ тий. Аха. Тэгээд яг энэ нэг үе шиг ингэ ойлгоод ягаад ч юм имэдэр өссөн байлгүй дээ гэдэг нэг юм хаагаад цог удаал тий. Али Хокин Феникс энэ гэсэн чинь нөгөө ээжтлийнх нэмээ нахацлаас бол еврей юм бэлэ штэ. Орсоос гаралт тийм еврейчүүд юм бэлэ. Тэгэд тэгж одоо тэн дээр үссэн баг та гэд гинт бодоод яагаад ч юм бас бодсон сууж байна. Харин тийм ээ. За нэг иймэрхүү юм болсон шүү. За 2023 он Наполеон тоглоод 2024 онд одоо энэ шинэ Джокер тоглосон хинтэй Леди Гага та тийм ээ. 2009 оны Джокер киногоор Оскар шилдэж үжигчин хүртсэн. Ингээд шумын давсан нь боё те. Walk the Line гэдэг энэ кинод Johnny Cash-ийн дүрийг бүтээгээд хамгийн дуунуудыг нь бас дууслан түүнд грэми шагналыг авчирч ирсэн байна. За түүний амьдралд нэг хэцүү зүйл тохиолдсон. Урлагаасаа дөрөвний хэсэг засварлаг авсан гэж ярьсан шүү дээ. 1980 оны сүүлээр эцэг хоёрын салахар шийдээд тэгээ Хоукин кино урлаг төр засварлаад Автагаа Мексикт 3 жил гар хугацаанд амьдэрсэн юм байна л да. Ингээ 1993 онд Лос Анжелесийн шүний цэнгэний газар Энэ шүний цэнгэний газар нь Johnny Depp Viper Room гэдэг газар байсан юм байна. Johnny Depp шүү дээ. Энэ газарт хар тамхи хэтрүүлэг хэрэгэлсэн ах River Phoenix нь энэ болохоор нөгөө Keanu Reeves-ийн энэ хоёр дотны найзлдаг байсан байгаа байхгүй хамт кино минь тоглож байсан. Ах нь угаасаа гэр бүлээсээ хамгийн алтартай юм билээ шүү дээ. Тэг ингээд ах нь энэ Johnny Depp-ийн Viper Room гэдэг газар хар тамхи хэтрүүлээд амиа алтахад нь 911 руу залгаад Тэгсэн чинь энэ залгаж ярьж байгаа дэлхийн даяар радио, телевизээр цацагдаад тэгээ тун эмгэлтэй байдалтайгаар олонний өмнө гарч ирж исэн. Уг нь бол энэ чинь нөгөө нэг автагаа амьдраад хэсэг хугацаанд ингээ одоо кино урлагаас зай авсан байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд ямар ч байсан маш эвгүй байдалтайгаар эргэж ирсэн. Тэгээд киноны саналуудаас энээсээ болоод маш олоода татгалцсан. Гэхдээ ээж болон найзууд нь түүнийг нэг талаараа дэмжиж исэн, нөгөө талаараа шахаж исэн. Тим учраас кино урлагт эргэн ирэлт хийсэн байдаг. Тэгээд тав хүүхэд нь тавлаа алдартай урддаг хүмүүс болсон гэсэн шүү дээ. Мэдээж хамгийн алдартай нь жүжигчин ах River Phoenix юм билээ. 23 настай даа өвд толсон. Яг сая шалтгааныг индлээ шүү дээ, тийм ээ. За нэг иймэрхүү хар бараан түүхэл түүний амьдралд байдаг аа. Тэгээд Хоуки Финиксийг чадварлаг жүжигчин гэдгийг нь дэлхийд дахин таниулсан, биднэрт таниулсан кино бол яг хараггүй Гладиатор гэдэг энэ кино. Кино шүүмжлэгчид болон бусад мэрэгчлэгтнүүд нь түүнийг яг юу гэж дүгндэг үе гэсэн жингэж байна. За. Маш нарийн мэдрэмжтэй, бүтээж байгаа дүрэ бүрэн мэдэрч бодтойгоор амьлуулдаг. За ялангуяа дүрийн хар бараан талыг маш сайн гаргадаг. Үзэгч өөрийн мэдлэгөө Хоукины нөлөөнд автаад тухайн дүрт нь автчихсан байдаг. Гэж мэрэгжилт нэгтнүүд болон кино шүүмжлэгчид түүний дүгндэг байна. Энэ нөгөө гладиатор дээр гаргасан тэр дүрийг нь зүр царийг нь хараад ингээл цаанасаа нэг бүр зүгээр харцнаас зүгээр зүвүрээд байгаа чинь зүвүрээд бүр зүгээр ажилтал ингээд зүвүрээд идэг. Одоо яг лайвын голд ах болон Феникс хоёрын хоёр Фениксийн зургийг өгсөн биз дээ. Гладиатор кинон дэр бүр бас балиар зүвүүндэр тоглуулсан. Гэтэл надад болохоор гладиаторын дүрээс илүү Жокерын дүрийг бүр үнэхээр гоё амлуулсан шүү дээ. Жокер бол ерөөсөө
урлагийн бүтээл болсон гэж бодож байна л да. Надад бол жохрын дөрөв бүтээж ирсэн маш олон хүмүүс байгаа шүү дээ. Феникс л надад хамгийн сайн санагддаг. Яг ихтэй яг Жокер гэдэг тустай ингээд энэ дүр зориулсан кино бол яг энэ Жокер гэдэг кино зү дээ. Өөр тийм кино байдаг үлээ. Нөгөө Батмен дээр гаргасан дүрүүдийг хэлж байна дээ. Аа. Ер нь бол Жокеру дундаас Феникс л надад хамгийн гой жүжигч юм шиг санагддаг шүү дээ. Тэгэд Жокерт тоглохын тулд тэр яаж хичээж ийсэн хэдий илгэдлээ хайсан гэдэг шүү дээ. Оо нэрэ саяны 2024 оны Джокер төр гэж тий. Шоронд байгаагаар хэлж байгаа байхгүй. Амар туртан заяа. Зүгээр ингээ гадна талаараа цамц өмссөн байгаа шүү дээ. Цамцныхан цанаас яс ингээ тавгаад. Бүр ингээ ясаас тавгахдаа заа нэг хавргын яс ч юм уу тий. Мөрний яс тавгаж болно шүү дээ. Бүр ингээ талныхан дээдлээ энэ яс ингээ тавгаад амар турсан билээ шүү дээ. Тэгэхээр ингээ киноныхоо төлөө дүрийнхэн төлөө бүр ингээ яг аим шигтэйгээр өөрийгөө зөрүүлдэг байгаа байхгүй. Бара нэг бодлын хэрцгийч гэмээр тий. Ийм дүр хагаад байгаа. За ингээд Хоко Феникс маш сайн жүжигчнээс гадна продюсер хүн, рэпер Пуша, Кенни Вис нарын цомгийг продюсерлж исэн юм байна. За. Тийм үү? Тийм, хит хитэн клипийг нь хамт бүтээлсэн байт юм байна. За. Мөн амтны эрхийг бүх талаар хамгаалагч гинэ. Тэгсэн чинь 2011-2020 онд ингээ шинээр илэрсэн аалзны нэг төрөл болох Лауредиа Фониксий гэдэг ийм нэг аалзыг түүний нэрээр нэрлэжээ. За, мөн 71 бит олцсон юм байна л да. Энийг нь болохоор Глада Трио Фоникс гэж ингэж нэрлсэн байна. Тэгэхээр өөрийнхөө нэрээр нэрлэгдсэн хоёр амтнтай гэсэн үг. Хөрхөн байгаа зү тий. Тийм, тэгээ каратагаар хичээлдэг хар бүстэй гэж шүү бүр. За, тэгээд түүний хувийн амьдралын үед болохоор дуулийн шүгэнээс нэлийн холуур, хувийн амьдралаа нууцлал, жимэрхүү байдалтай амьдрдэм билээ. Нам гүм амьдралыг гэрхэмлэгч гэдэг. За, тэгээд нэг ярьслага бас өгөөд ээдгүү. 1995-98 онуудад жүжигч нь Лив Тайлертэй. За, мөн 2001-2005 онуудад Өмнөд Америкийн загвар өмсөвч Пейдж Гринтэй. За, ингээ 2016 оноос жүжигч нь Руни Маратай болсож байгаа. Хосууд 19 онд сүү тавьснаа зарлангуудаа 2020 онд хүүхдээ өгтөж авсан хүүгээ, тийм ээ. За, тэгсэн чинь сайхны мэдээлэлээр болохоор 2024 онд багтах нь багтахгүй нь ямар ч үлээс 2024 оны 6 сард хоёр дахь хүүхдээ үлгэдэж авах гэж байгаа гэсэн мэдээлэл гарсан байлээ. Бүгд тэр нь тийм тодорхой мэдээлэл байхгүй бас ер нь бол иймэрхүү шум бэ шүү гэдэг мэдээлэл байна лээ. За, тэгсэн чинь одоо ингэдэг нэг гаднаас нарахаар нэг юм урал дээр юм соригтой юм шиг штэ. За. Тэгсэн чинь энэ нь болохоор тийм нөгөө бүр төрөлхийн соригны хамгийн сонь. Төрөлхөөс юм төрөгтөө соригтой төрсөн гэж байна. Урал дээр юу? Тийм. Хүмүүс ингэ харахаар одоо жишээлбэл бид нар нөгөө юун дээр гладиатор дээр яг энэ зүүн юун дээр нэг юм юу юм сэтэрсэн байх. Сэтэрхийн юм шиг агаад. Тийм ээ. Тийм, энэ болохоор төрөлхийх гэсэн. Айгуусэн үү? Анзарч байгаагүй мэн. Би болохоор зүгээр ямар нэгэн кинонд тоглох гад ч юм уу тий, иймэрхүү болоо гэж бодсон. Эсвэл багтаа ямар нэгэн бэрхшил гэмтэл авсан юм уу гэсэн төрөхтөө л юм байсан гэж байна. Аха. Тэгсэн чинь Джокерийн одоо энэ нэг аимшигын инээдэж штэ тий. Муухай инээдэг. Ингээд нэг муухайч гэж тий. Хүн ингээ харахад амар муухай юм шиг мөртлөнгөө сэтэр чинь тотоодтой болол ингээд бүр ингээ зов шаналж байгаа нь инээд байгаа байгаад байгаа байхгүй юу? Энэ инээдэг гүйцэтгэхийн тулд 4 сар хичээлсэн гэж зөвхөн инээднийхээ төлөө. Тэгээ энэ чинь нөгөө дүрийн тэр нөгөө инээд нь хүмүүст бол ингээд нэг айдас зовиуртэй ийм шаналгаа мэдрүүлэх гээд байгаа шүү дээ. Тэгсэн чи энэ инээдэг бүр ингээд төгс гүйцэтгэхийн тулд 4 сарыг зарцуулсан байдсан байна. Аа, тэгээд яг дүрээ бүтээхийн тулд маш олон сар судалгаа хийж бас энэ дүртэй ингэж сайн тоглосон гэж шүү. Өөртөө нарийн юм а тий. Ганц инээд дээр 4 сар ажилладаг гэж. Ганцхан инээд дээр 4 сар ажиллана гэдэг чинь юу гэсэн үг вэ тий? Айгуу сонирхолтой санагдчихсэн шүү дээ. За, түүний талаар намтар уран бүтээлүүд нэг иймэрхүү байна да. Коммент өр юу байна? Гладиатор 2 шүүмжлэгтээс маш өндөр үнэлгээ авсан шүү. Удахгүй бужигнуулнаа л гэж энэ. За, 2 нь нэгдэх гээд байгаа шүү дээ 2025 онд тий. Яаж үржлэх юм бол тий, сони юм аа. А, мэдгүй. Джокер 2-ыг мюзикл байна чинь сонсонгүй ээ гэдэг ах юм. Харин за, мэдгүй. Надаа болохоор мюзикл байгаа нь таалагдсан шүү. Тий, үнэхээр таалагдсан. Бид нар ингэж нэг тийм хитрхи юм уу баригдчихад эсвэл хитрхи өөрөө төсөөлж байгаад төсөөснөөс нь шал өөр болонгууд жоохон сэтгэлээр унаад байгаа юм гэж надаа анзаарсан. Тэрнээс биш тэр жүжиглэл, киноны зураг авалт, утга санаа маань өннөн гоё. Надаа болста үнэхээр таалагдсан. Аа.
Зя өөр ямар комент байна хараадах. А тий энэ Рад Салм Хёр гэд хиймэл оюун ухаанд дурладаг киноны хамгийн гой санагддаг гэж байна. Тий нөгөө кино урлагаас завсарлаад эргэн ирэлт хийсэн гэсэн шүү дээ. Эргэн ирэлт хийхдээ Мастер гэдэг киноор эргэн ирэлт хийсэн. Энэ бол кино урлагийн түүхэнд хамгийн шилдэг эргэн ирэлт гэж үздэг юм байлээ. За энэний дараагаар энэ Хёр гэдэг киноор тоглосон. Энэ бас нэлээ сайн болсон гэж хэлсэн шүү. А юм ди бид нар юу ч гэсэндээ үнэлгээ ч гэсэндээ нэлээ өндөр хэлээ. Хм. Тиа мундаж үжигч юм продюсер шүү дээ. Бас л гинэ. Харин тийм ээ. Хөр гэж юм кино тийм байх заас тоо. Лаг лаг өндөр үзүүлэлттэй кинонууд юм шүү дээ. Би сая бахан хараад. Харин кинонууд нь нэлээд өндөр байгаа. Ер нь муу кино айгүй бах юм билий. Тийм байна. Тийм тийм чи тэр нөгөө нэг кинонууд дундаас нь сүлд Netflix-ийн нэг ангитай кинонуудад маш их тоглоод байгаа юм уу? Надад тэгж анзаарэгц. Бид нар нөгөө мэдгүйгээр өнгөрөөсөн. Тийм олон кинонд үзэндээ хэлсэн шүү дээ. Одоо жишээлбэл 2023 онд бид нар нөгөө Наплиантал тоглосон гэж мэдээд байгаа шүү дээ. Тэгсэн чинь тэрнээс гадна бас юу байсан бэлээ? Netflix дээр бас нэг кинонд тоглосон бэлээ. За би эндээс нэрийг нь хараадах. За бидний артай жүжигч өнөөдөр ингээд 50 нас хүрч яах нэ. Lady Gaga-ын хоёр бол зүр өрсөн. Начиг ингэж гоё таалж үзсэн хүн байна уу гэхгүй бүгдээрээ сэтгэл дондор байгаа юм бах та. 2024 оны Jokerт 5.3 болсон байна шүү дээ нэрээ тэ үнэлгээ нь. Би саяхан харахад 5.4-тэй байсан. За тэгсэн чинь Наполеон 6.4-тэй юм бэлээ. За өөр хамгийн өндөр кинонуудаас нь дурдах юм бол за мэдээж Гладиатор байсан. Энэ Хёр гэдэг энэ кино нь болохоор 8-тэй юм бэлээ шүү дээ бүр. Тийм бэлээ. IMDb дээр 8. Энэ киног олж үзмээр санагдсан. За бас өөр нэг онцлчмаар кино байсан. Би Bio Safe-д гээд энэ Netflix-ийн бас юм кино гэдэг юм байна. 2023 он болсон. Зөө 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 зөө. За хоёлын нэвтрүүлгийн хамтран ажиллагчдыг танилцуулах уу? За тийм. За манай нэвтрүүлэгт Inter Charm Group-ийн Альбиасны эрхтэйгээр оруулж ирдэг Канад улсын Clinico брэндийн арьс арчилгаа хамтран ажиллаж байна. За гоо сайхны салбарт хэдийнэ танилцуулсан Inter Charm Group-ийн Альбиасны эрхтэйгээр оруулж ирдэг Канад улсын Clinico брэндийн арьс арчилгаа за эхлээс дуусах хүртэл 8 төрлийн бүтээгдэхүүн байгаа. За энэс гадна тухайн бүтээгдэхүүний үйлчлэгийг 10 дахин нэмэгдүүлэх 5 үйлдэлтэй арьс чангалах аппарат Clinico Beauty Botox. Beauty Box шүү, box гэв. Энэ нь болохоор бүгдээрээ нийлээд хямдарсан байгаа юм байна. Одоо жишээлбэл бүгд нийлээд сая 72 мянган төгрөг байсан юм байна л да. Энээс 519 мянга болсон. Оо 50% өндөрсөн байна. Тийм байна. За тэгэхээр Clinico брэндийн бүтээгдэхүүн өндөр тунд коллаген болон пробиотик агуулсан тул хөвшрөлтөөс урдчилсан сэргийлэх болон хөвшрөлтийг удаашруулан арилгах зорилгоор хэрэглэхэд үр дүнтэй бүтээгдэхүүн юм байна. За клиникийн туршилтаар баталгаажсан бүтээгдэхүүн химийн хүчтэй найрлага дотор агуулаагүй бүх төрлийн арьсанд тохиромжтой үедгээр онцлог арьс арчилгаа эхлэхээс дуусах хүртэл бүх бүтээгдэхүүн энэ одоо бүтээгдэхүүн дотор багтсан юм байна. Надад хамгийн таалагдчихсан нь энэ нөгөө нэг аппаратнууд чинь гадуур маш их хүндтэй байгаа гэдэг үгхгүй юу? Тэгсэн чинь эн чин алтартай юм Clinico брэндийн бүтээгдэхүүн 8 ширхэг бүтээгдэхүүн дээрээс нэмээд энэ аппараттай байгаа юм байна шүү дээ. За тэгсэн чинь та өөрийн байгаа газар та хөргүүлж авах боломжтой буюу хөргүүлээд авах юм бол 519 мянгаар авах юм байна. Харин наадам центр центрийн хоёр дохроос нь очиж авах юм бол 509 мянган төгрөөр авах боломжтой гинэ. За тэгэхээр хэрвээ манай эмэгтэйчүүдийн арьс, за эмэгтэйчүүд хэлтгүү зарим тохиолдолд одоо сүүлийн үед манай эрэгтэйчүүд чинь арьсандаа маш их анхаардаг болсон. Гоё арьстай болсон шүү дээ. Залуучууд бүр ялангуяа гоё альцсан. Залуучууд бүр ялангуяа гоё альцсан. Тийм арьсандаа ингээд анхаардаг хүмүүст хандаж хэлэхэд ингээд таны арьс юу ч хэрэгэлсэн үр дүн гарахгүй эмзэгшээд байгаа юм шиг санагдаж байгаа бол за ингээд арьсны дархлаа муу, уян хатан чанараа алдсан гэсэн үг ээ. Ийм байгаад байгаа бол тийм. Тэгэхээр харин энэхүү боксдох энэ бүх бүтээгдэхүүнүүд нь арьсны коллаген ашигтай бактерийг нөхөөд бат бөх чанга байдлыг нь бий болгоно. Ийм байгаа юм байна. За тэгэхээр нэг хэрэглэгчийн сэтгэлдлээс сонирдуулъя. Эмзэг арьстай учир өөр тохирох бүтээгдэхүүн олох гэж маш олон бүтээгдэхүүн туршсан. Clinico бүх төрлийн арьсанд тохирдогд бол нэг хэрэглээд л үр дүнгийн шууд мэдэрсэн гэсэн мэн. Бүтээгдэхүүний аппараттай 7 хоног хэрэглэхэд арьсны өнгө сэргэж илүү толихор уян хатан болж байгаа нь шууд мэдрэгдсэн гэсэн мэн. За
гэхдээ эмэгтэй хүн л асаа шунал хөдлөд мэрэж гэж бодох шиг тий. За би ямар ч байсан гэртегээ орох очиад авах юм бол наадам центрийн 2 давхраас нь 509 мянга төгрөөр авчих боломжтой байна. Хүргүүлээд 519 мянга. Энэ 519 мянга дотроо брендийн 88 бүтээгдэхүүн байгаа. Тэрнэрээс нэмээд та баян хэрэглэж болох ийм арьсны дархлааг дэмждэг, уян хатан байлгадаг, хөшөлтөө сэргийлдэг аппарат дотор нь байгаа гэсэн үг шүү, тийм ээ. За баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ Интер Шарм Группийн Альбиас нэрхтээгээр оруулж ирдэг Канада улсын Клинико брендийн арьс арчилгааны бүтээгдэхүүн хамтарч ажилласан. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 77-15-55-50 93-11-4000 гэсэн дугаараас авах боломжтой. 77-15-55-50 гэсэн дугаараас авах юм байна. Дэлгэрэнгүй мэдээллийг баярлаа. Би сая 77-15-55-50 гэгүй юу? 50-50 гэсэн. Аа тийм үү. За манайха уучлаарай. 77-15-55-50 шүү тий. Аа мөн Facebook-ос Inter Charm гэх хайх юм бол аль биесний юунууд нь гараад ирнэ, хуудаснууд нь. Өөрсдөө чи Inter Charm чинь бас юу юм бэ штий. Аа орон нутгуудын салбартай юм штий. Дахин Эрдэнэт завхан хөвсгөл хинтээ налайх руу байгаа. Сүхбаатай амиг гэрээ салбартай байгаа юм байна тий. Аа зүг. За баярлаа. Inter Charm хамтран ажиллаа. За баярлалаа. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг үргэлжилж байна. За дэлхийд өнөөдөр 10 сарын 28-ны өдөр өөр юу тохиолсон бэ? Тохиолсон байгаад нэгэн үйл явдал ярив. 1886 оны 10 сарын 28-нд Америк нэгдсэн улсын эрх чөлөөний хөшөө тунхаглажсэн өдөр гэдэг юм байна. За өнөөдөр эрх чөлөөний хөшөө бол Америк нэгдсэн улсын нүүр царай гэхэд л хэлсдэггүй те. Америк улсыг дүрслэлбэл одоо чи хөшөө энэ хөшөөгөр л одоо дүрсэлдэг. Гэхдээ энэ хөшөөг барихад засгийн газруудын оролцоо бараг байгаагүй. Засгийн газар төр тулсын оролцоо олго байгаагүй гэвэл итгэхгүй. Энгийн ард түмний санаачлагаар энгийн ард түмний одоо хөрөнгөөр боссон юм хөшөө. Ач холбогдол байр суурийг ийм том эзэлсэн гэхэд бас итгэмээргүй. Тэгэхээр эрх чөлөөний хөшөөг бол Францд бүтээсэн байдаг. Америк нэгдсэн улс Франц яагаад хөшөө бүтээж өгч байгаа вэ гэдэг нь бас сонирхолтой санагдаж яж магадгүй. Маш энгийн Америк нэгдсэн улс тусгаар тохиноход Франц чухал нөлөө үзүүлсэн байдаг. За мөн Францын хувьсгалч Америк нэгдсэн улсын өмнө зүйлтэй явц цав тохирдог. Ард түмний төлөө, ард түмнөр өдөртуулсан засгийн газар шудраг ёс, эрх чөлөө гэх мэт олон өмнө зүйл нэг учраас Франц Америк хүчүүд дэлхийн тавцанд эрх чөлөөг түүчилсэн зэвсэг нэг дахан дүүс мэт байсан үе 19-р зуун байна. Тэгээд 1864 онд одоо Америк нэгдсэн улсын иргэний дайн болсон. Америк нэгдсэн улс иргэний дайнд ялсны дараа боомчлалыг халсан байдаг. За энэ үйл явдал нэгэн хүний сэтгэлийг төөлөх хөдөлгцсэн юм байна. За энэ хүн бол Эдвард Рене Лафревр де Лабуле гэдэг ийм хүн. За тэгэд энэ одоо өөрөө ийм зохиолч бичээч бас ийм сэтгэгч хүн ийм одоо боолын байдлыг халсанд нь их тийм баярлаад ямар нэгэн байдлаар баяр хөргөх бэлэг үгхийг хүссэн байгаа юм. За тэгээд өөрөө сайн найз санаа нэгт Бартолди гэдэг уран баримлчид энэ санаагаа дуулгасан юм л да. Тэгээд тэр хөшөө ер нь таалагтаад хөшөө босгож эхлэхээр шийдсэн юм. Тэгээд Бартолди эртний долоон гайхамшиг энэ тухай сонсч ирсэн. Би ч гэсэн бас сонсч ирсэн. Родос гэж Грекийн хотод авраг том эмхтэй тийм хүний хөшөө байдаг байсан юм байна. За энэ хөшөөнөө санаа аваад тэгээм аврах хөшөө босгоё гэж бодсон. Гэхдээ аврах байгууламж босгоно гэдэг бол нэг тийм амар ажил бол яг үндэ биш юм байна. Түүнийг барьж тогтоох төмөр араа нэг энгийн баримлч босгож бол дийлхгүй. Тэр ийм болохоор уран баримлч биш инженерийн ажил болж таарсан. Тэгэхээр харин аврах төмөр байгууламж босгохдоо гаргууд нэгэн ирхэн биднэрт энд орж ирсэн нь бол Густав Эйфел. Тэр нөгөө Эйфел шүү дээ тий. Эйфелийн самхагыг бүтээсэн ирхэн. Эйфелийн самхаг бол 1889 онд бүтсэн. Эрх чөлөөний хөшөө бол 1886 онд бүтсэн. Хоёулаа нэг хүний бүтээл ахна. 3 жилийн зайтай юм шүү. 3 жилийн зайтай. За тэгэхээр ийхүү хөшөөний босгох дотоод бүтцийг нь Эйфел хариуцаад харин гадаад үзэмж хөшөөг яаж харагдахыг Бартолди хариуцаж ингэж бүтээж эхэлсэн байна. Бартолди ээжийнхээ царайг хөшөөндөө ашигласан байдаг юм байна. За эрх чөлөөний хөшөө хиний царай вэ гэж та нар сонирхож байгаа бол Бартолди баримлжийн ээж нь хэн вэ? Уг нь Бартолди иймэрхүү хөшөөг далайн аялагчдад зориулсан гэрэл самхагын зориултаар Сүйцэн суугт барих талаар бодож байсан ч Лабулеи найзын санаачлахаар Америк нэгдсэн улсад бэлэг болгож өгөхөөр ийм одоо бүтээлээ өгөхөөр шийдсэн байгаа юм. За одоо хамгийн яригтай хэсэг нь хөшөө босгох арга олчихсон. Баримлж олчихсан. Гэхдээ үүнийг бүтээхч хамгүй их мөнгө орно. Цаг хугацаа шаарддаг. Тэгэхээр Франц улс Америкчууд хөшөөний зардлыг 2 хувааж босгохор шийдсэн байна. Үндсэндээ л Америкчууд хөшөө босгох суурэ бэлдэрэн үү?
нэгэнд хөшөө бэлгэлэх гэж амжин тэрийг тавихгүй сөөр тэр нь холбогдлоо мөнгөө өөртөө босгоорой. Харин хөшөөг бол Францууд бид яаж хийж авах босгоод хүлээлгэж өгнө гэж амласан байна. Тэгэхээр хашир Францууд бол 2.10 дамнаж хандивын арга хэмжээ өрнүүлж тоглолт зохион байгуулах гих мэтэр одоогийнхоор 400 сая долларыг босгосон байт юм байна. Ард өмнөөсөө. За тэгээд тэр нь хөшөө босход бол хөрөлдсөн байдаг. Харин бэлэг хүлээж авах авахын тулд цөөрэ бэлтгэстэйс Америкчууд нэг мэдсэн чинь олигтой хандив цуглуулж чадаагүй, цайжгүй, царайчгүй суулсан гэдэг. Тэгээд ард өмнөөр гутамшиг одоо энэ чинь гутамшиг үсттэй хүмүүс ингэ хөшөө хүлээж гэсэн чинь сүйрэнж байхгүй тийм байж байгаа. За ийм хэцүү байдалд одоо нөгөө гутамшигтай ичмээр байдалд орох төгсөн Америкчууд тэгээд хоёр улсын харьцан сэв суулгах хариуцлахгүй хэрэг болох гэсэн. За энэ мөчид Пулицер гэдэг хүн гарч ирсэн. За тийм бас л том нэр сонсогдож байгаа. Тийм үлээ. Пулицерийн шагналын нөгөө Пулицер шүү дээ. Жозеф Пулицер. Америк нэгдсэн улсын сэтгүүл зүйн салбарын том төлөөлөгч Пулицер стол ингэж нүүр тахалж гэх юм уу. 10 мөнгө ашиглаж өөрийнхөө эрхлэн гаргаж ирсэн сонин сэтгүүлүүрээ дайжилж байж шаардлагатай хандийг босгосон байт юм байна. За тэгээд 1885 онд хөшөөг Францаас бүтээж бутад эхлээд хөшөөгөө бүтээчээд дараа нь задлаад Америкийн нэгдсэн улс руу илгээсэн. За хөшөөг бол мэдээж хэрэг угсрахад нэлээд хэдэн сар болсны эцэст 1886 оны 10 сарын 28-нд хөшөөг альбиасоор нээсэн. 1886. Ууг нь бол 1776 онд Америкийн нэгдсэн улсын тусгаар тогтнжсэн. Америк Францууд 100 жилийн айнд нь зориулж бэлгэлгээ гэж төлөвлөж ирсэн юм байлээ. 1876 онд. Тэгсэн чинь амжаагүй ямар ч гэсэн 10 жилийн дараа 1886 онд энэ хөшөө нь бүтэж ирсэн байна. За Америк нэгдсэн улс одоо энэ эрх чөлөөний хөшөөний талаар бас нэг сонирхолтой мэдээллүүдийг хөвөхөд за анхны өнгө нь бол бор өнгөтэйсэн. Бор зис өнгөтэйсэн. Яг зисээр бүтсэн. Зисээр бүтсэн. Гэхдээ зис чинь нэг удахаар энэ оюун өнгөтэй болчихдог уралж авсаар. Одоо бид нар харахаар ногоон өнгөөр хараад оюун өнгөөр төсөөлөд байдаг бол энэ өөр анх байсан өнгнөөс шал өөр болсон юм байна. За хоёрдугаар зис нь болохоор ийм одоо зоос өгдөг штэ тэ. Хоёр тохирсон зоосны төдийл ийм зузаан гэх юм. Зузаан тийм. Тийм зузаан бол биш. Их нэмгэвтер ийм наврах том бүтээл гэхэд бол их тийм нэмгэн зисээр бүтсэн. Дотоод одоо араа минь бол алтарт эйфэл бүтээжсэн гэх төрөлтэй. Одоо манай лайвын голд анх ямар өнгөтэй байсан, одоо ямар өнгөтэй болсон маань харьцуулсан байна шүү дээ. 1886 онд яг баригдсны хадараа ийм бор гэх юм уу бараг шаргалж гэх юм. Гэхдээ энэ яг зөв зураг биш гэж би бодож байна. Бүр бор өнгөтэй, яг зис өнгөтэй байсан. Энэ бэлээ. Ингээд одоо болохоор одоо тийм зэсрэхүүл өнгө харагдаж байна л да. Тэгээ одоо бүр айгүй ногоон болсон байна шүү дээ, тий. Саяхан манай нөгөө нэг засгийн газрын ордны урталт дээр нөгөө нэг Чингис хааны мань хөшөөг угааж цэвэрлэжсэн. Энийг юу нь яаж угааж цэвэрлэлт юм бол гэхгүй. Одоо яг энэ лайвын гол нэг юм угааж байгаа ч юм уу эсвэл өсөрж байгаа ч юм уу үеийн зураг гараад байна л да. Аа одоо шар бор юу нь харагдаж шүү дээ. Одоо яг харагдаж байна, тий. Тийм байна. Бор өнгө. Тэгэхээр ээжийнхэн дүрсийг өгсөн гэдэг нь бас гоё л юм дээ. За энэ дөрөд манай нэвтрүүлгийн өндөрлөг цаг болжээ. Дархлаа дэмжих цагаан гатай цай буюу хота манай нэвтрүүлэгтэй хамтарч ажилласан. За мөн Интершарм Group-ийн Альбиосны эрхтэйгээр оруулж ирдэг Канада улсын Клинико брендинг арьс арчилгаа хамтарч ажилласан. Баярлалаа. Сонсогч та үргэлжлүүлээд 8 цагаас радио мэдээг үлээвэн сонсороо 8 цаг 10 минутаас хөтөллөө. Та мэдгэн нэвтрүүлгээр эргэж болцъё. Баярлалаа. Баярлалаа.